Max Group улирын өнгөрч буй 2015 онд нэгэн цоо шинэ стандартыг Монгол улсын барилгын салбарт анхлан нэвтрүүлсэн нь Их Британий British Standard 8110 юм. Max Group энэхүү өндөр стандартыг хотын А зэрэглэлийн бүсэд сүндэрлэж буй 220K Residence өндөр зэрэглэлийн орон сууцанд бүрэн шингээж, Испани интерьерийн шийдэлтэй хослуулан бүтээн байгуулж байна. Max Group-ийн нийт хамт олны өмнөөс нийт үйлчлүүлэгч нартаа шинэ оны шинэ жилийн баярын мэндийг хүргье. Монгол улсын үндэсний бүтээн байгуулагч Max Group 2015 онд дэвшүүлсэн зорилт хийхээр төлөвлөсөн бүх ажлуудаа амжилттай хэрэгжүүлж шинэ бүтээн байгуулалт дэлхийн хэмжээний том төслүүдийг эх орондоо оруулж ирсэн хөдөлмөр бүтээлийн амжилт дүүрэн он байлаа. Max Group олон жилийн туршлага бүтээн байгуулалтуудын амжилтуудад үндэслэн өрхөн таныг хамгийн таатай тухтай амьдруулах бүхэл нөхцөлийг бүрдүүлэхийн төлөө сэтгэл шимгэн Монгол улсад анхудаа Их Британий British Standard 8110 стандартаар хамгийн чанартай хамгийн бат бөх орчин үеийн шийдэл бүхий тансаг зэрэглэлийн 220K Residence 136-ын орон сууцын төслийг бүтээн байгуулад байна. 70 гүүр газар доорх түнэл зэрэг хүчтгсэн хийц бүхий иргэний барилгуудад хэрэглэгддэг Их Британий энэхүү стандарт Европ стандартаас 25-30% илүү өндөр чанарыг мөрдлөг болгодог. А зэрэглэлийн байршил он удаан жил оршин тогтнох бат бөх хийц шилдэг зохион байгуулалт архитектур нь үндсэн нэр хүндийн илэрхийлэл болж орчин үеийн амьдралын хэв маягийг тодорхойлогч их хотын иргэн таны хүсч болох бүхий л хэрэгцээ шаардлагыг урдчлан харж таныг таатай тухтай амьдруулах бүхэл нөхцөлийг бүрдүүлэхийн төлөө сэтгэл шингэн хэрэгжүүлж буй төсөл билээ. Үеэс үе дамжин үн цэн өсөх үл хөдлөхөрөнгө их хотын төв зэгт бүтээн байгуулагдлаа. Амьдралынхаа хамгийн сайн сайханд орчмжуудыг бичилцэж хамтдаа баяр жаргалаар дүүрэн байхыг өрөөж байна. Ингээд ирж буй 2016 онд юу хүссэн, нисэн өсөл нь бийсэн ад жаргал баяр хөөрөөр болгож аз хэмэрт байхыг хүсэн өрөөё. Шинэ он таны шинэ бүхний эхлэл байж ирээдүйн үйлдэл нь илүү бэхжих болтугай. 220K Residence Max Group